За, миний санал болгож байгаа кино бол Parent Trap гэдэг энэ кино нь Линдсей Лоханы тоглосон. Энэ бол үнэхээр сонирхолтой, гэр бүлээрээ үзэхэд бол маш гоё, цагийг аюу гоё comedy family төрлийн кино шүү заяа. Та нар гоё үзээрэй. За, миний дараагийн санал болгох кино бол Green Book гэж кино байгаа. Энэ бол үнэхээр бүр супер кино санагдчихсан тухайн үед үзэхэд. Тэгээ энэ бол арьс өнгөний ялгуурлан гадуурхалт тухайн үед ямар ч амар байсан. Тэгээ тэрийг аюу гоё эвтэйхнээр, маш гоёор, сонирхолтойгоор гаргасан тийм кино. Тэгээ comedy. За, миний дараагийн санал болгох кино бол 2023 онд одоо манай хой төрш Оросын холбооны улсад хийгдсэн Слова Пацана гэдэг Роберт Грайо гэдэг хүний ижил нэртэй ном зохиолоос сэдэвлэсэн ийм кино байгаа. Энэ бол 8 ангитай. Бид нар чи бас нэг иймэрхүү жоохон кино дуртай байдаг шүү дээ. Монголчууд даяараа баригаад үздэг гэдэг шиг те. Ерөнхийдөө нэг тийм шинэ үеийн тэгсэн мөртлөө яг тухайн үеийн 98, 90, 80-аад оны одоо Оросын амьдрал, зүүн талын улсын тэр үеийн амьдралыг гаргадаг. За, тэгээд ингээд бүлэглэл болж зодоонууд гарна. За, тэгээ яг л манай монголчуудын бас энэ одоо ямар сонин кино санал болгоод байгаа ингэж болохгүй. Кино чи өөрөө амар хязгааргүй учраас янз бүрийн кино бас сонирхол татаж болдог. Тэгээ энэ кино бол надад аягүй гоё таалагдсан. За, тэгээ миний санал болгосон кинонууд маань Univision-ы видео санд байгаа. Та бүхэн сайхан үзэж, кино үзэх дадал зуршлыг гэр бүлдээ түгээцгээе.